бил 67.5%, аудит бол 60% гэж байгаа. Энийг яг наривчлаад үзэх юм бол 60% ч хүрэхгүй юм байна. 2020-24 оны төлөвлөгөөний бэлт өссөн дүнгээр 39% гэж байгаа. Бас яг нарийн үсэх юм бол нэг 33-4% юм уу. Ийм л байна л да. Тэгэхээр энэ төлөвлөлт маань бол бүтлгүүцсэн байна. Төлөвлөлт бүтлгүүтнэ гэдэг чинь бол бүтлгүүцлөрөө төлөвлөсөн гэсэн үг л да. Тэгээ ер нь бол ягаад ингэж байна гэхээр энэ эдийн засгаар баталгаажаагүй ямар ч үйл ажиллагаа бол амьс үсэх байдаг. Бид нар энэ 30 жилийн хугацаанд Монгол улсын эдийн засгийн 15 тэрбум доллар төсвийн орлогын 5 тэрбум доллар л байж тээ. Маш их боломж байдаг. Таныг ийм жижигхэн хайрцаг дотор яваад байдаг. Энэ цаашдаа яах юм бэ? Ямар сургамж авч байгаа юм бэ? Ингээ яваад байх юм. Яг ийм байдлаар явах юм бол Монголын ард түмний амьдрал дээшлэхгүй. Монгол улс одоо хөгжихгүй. Азийн хөгжлийн банкны гаргасан судалгаар ядуу улс гэж одоо ингэ тооцож байна. Нэг хүн доогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 100,000 доллараас доош орох юм бол ядуу ус гэж үздэг болчих дэлхийд. Тийм учраас бодмоор юм байна. Одоо ингээд мэдсэн ч мэдээгүй юм шиг ингээд яваад байж болохгүй шүү. Нөгөө нохоо хотсон ч фараа дөрвөлж нь гэдэг шиг ингээд л одоо нэг жил болгоно ингээд яриад яваад байж болохгүй. Энийг эрс шинчил хийх ёстой. Энэ яг миний ойлгож байгаа бол энэ ардчилсан хүмүүнлэг иргэний нийгэм байгаль хамгийн муу загвар Монгол хэрэгжиж. Энэ эдийн засгийн үзүүлэлтүүд нь харуулж байна шүү дээ. Аюулгүй хэл ахуйл нь одоо гаарцсан, хулгай гаарцсан. Баялагын тэгшүү суурилт, хуваарилт одоо өссөн. Баян хоосны ядуу одоо дээд цэгтээ тулцсан. Ядуур л одоо 42% болцсон. Гэмт хэргийн өсөлт одоо асар их хэмжээнд болцсон. Богино өчлөлт одоо санхүү эдийн засгийн хямрал одоо баян болчихсон. Өрийн хямрал одоо үүсчихсэн. Ингээд одоо хөгжлийн мохордолд орсон. Эний юу гэж үздэг вэ гэхээр чөтгөрийн тойрогт орсон гэж байна. Монгол улс чөтгөрийн тойрогт орсон. Хөгжлийн. Энээс гарахын тулд 10-20 жил хэрэгтэй. Энийг одоо яах юм? Гадаад бодлого одоо 3.8 тэрбум долларын ашигтай ажил гараад идэг. Төлбөрийн тэнцэлэн санхүүгийнхаа дансны алдагдлаар нөхөд 728 сая долларын алдагдлаа. Энэ валют одоо орж ирэхгүй шүү дээ. Яаж оолж ирдэг болох? Өрхөн орлого одоо 0.72 уурцсан. Энэ ч одоо дотоодын нийт бүтээгдэхүүн өсөлтийн гол одоо тэтгэгчэд гэм чинь өрхөн орлого шүү дээ. Энийг яах? Бүтээмж гэдэг юм ярээс одоо ярьдгүү. Цалин хөлс нэмнэ гэдэг. Бүтээмжийн нэмжээ цалин хөлс нэмнэ шүү дээ. Тэр яах юм тэр нэг лээ. Энэ хөдөлмөрийн дутаа ашиглалтын үзүүлэлт хасны үзүүлэлт байдгийг. Энэ ийм юмнууд ерөөс ярихгүй. 9.1 байсан 2021 он 23 онд одоо 9.3 гэдэг. Ерөөсө буурч гоохгүй. Гэхдээ ийм л юм л яваа л байна л дээ. Тэг ямар сургамж авах юм, яах юм, энэ дээр ямар арга хэмжээнүүдийг авах юм. Яаж одоо эдийн засгийн реформыг хийх юм? Энийг бол тодорхой одоо хөгжлийн яам байгуулагдсан энэ юм а тодорхой ярмаар байна. Монголын ард түмэнд ил тод ярих хэрэг. За дараагийн асуудал бол юу гэхээр энэ болцгоо аюулын асуудал байгаа шүү. Засгийн газар юу гэж тооцож байгаа? Энэ газар хөдлөлийн аюул. Зөвхөн он гарснаас хойш 300 удаа чичрэхэд л мэдэрчээд байна шүү. Тэр Жайкерын гаргасан айх тэр судалгаа байд юм байлаа шүү. Ямар удаа арга хэмжээ авах юм бэ? Юу хийх гэж байна? Юу бодож байна? Энд ч одоо бидний одоо нүдэн дээр янз бүрийн асуудал их болж байна шүү. Энд дээр ямар арга хэмжээ авах гэж байна? Ийм асуудал. За, Баттамрын шин асуултанд Шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Хөрлөбаатар харуулъя. За, Монголд бүтэхгүй юм бэ? Бас энэ хил үндсэндээ хаалттай корона гээд 2 жил бүх юм хаагаад бид нар бас амьдэрч үзлээ. Энэ дээрээс нэг л том сургамж гарч ирж байгаа. Бүр усаараа хаагаад үзэхэд ер нь юмыг хааж хорьж бол дэмэн байх шүү гэдэг ийм маш энгийн сургамжийг бол монголчуудад өгсөн. Ямар нэгэн бизнесийн юм их ч гэсэн бид нэр хааж боож бол тэгээд хааж боосноор өвчтгөө гэдгийг бас харуулж байгаа. Арсирны экспортыг хаагаал арсирны үйлдвэрөө зүгээр мөөг шиг ингээл ургаа гараад ирнэ гэж яриад 10 жил өнгөрсөж байхгүй. Нөгөө арсир нь
хог олоод малчдынх нь орлого унаад ийм л байдал. Энэ дээрээс юу харуулж байна вэ гэхээр ямар нэг юм хааж болж боож боос боодох ч юм уу хязгаарласнаар улс орн хөгждгөө тухайн салбар хөгждгөө гэдгийг бидэнд бол бидний яс махан дээр ойлгуулж өглөө. Тэгээд бас энэ өнгөрсөн хугацаанаас алдсан зүйл бол бэби Монгол улсын хувьд. Улс төрийн хүчнүүдийн хувьд ч тэр бидний хувьд ч тэр алдаа бол байгаа. Гэхдээ би бол Монгол улсынхаа ирээдүйд хөгжил дэвшилт бол итгэж явдаг. Сайхан болно гэж бодож явдаг. А болохын тулд алдаатай зүйл болгоныг л бид нар засах гэж хичээх хэрэгтэй. За нэг зүйл буруу олчлоо. За энэ газрынхаа баялагийг бид нар буруу зараад байна. Энд дэр асуудал үүсээд байна. Гэт ийм юм байвал бүгдээрээ нийлээл засаа яваад амрах. А түүнээс биш энэ асуудлуудыг буруу юм засах гэд оролдохоор нэг мөнгөтэй хүмүүсүүдийн гар хөл болж хэдэн хүн нөгөө хийх гэж байгаа хүмүүсүүд рүүгээ дайрдаг нэг валяр зангуудаа бид нар тал талдаа зогсоогоод буруу юм л засаа яваад авах юм бол бид нар энэ Монгол улс дорхноос эргэж чинь шүү. Өнгөрсөн жилийн 9 сард макро эдийн засгийн бас амар байгаагүй шүү дээ. Тэгэл бүгдээр их хурлын дэмжээл бүгдээрээ нийлээл ингэхэд засаал зөв гордол руу н ороод дорхноо л үрдүнд гараад эхэлчихсэн. Тэгэр эрүүл мэндийн салбар дээр, эдийн засгийн салбар дээр, банк санхүүгийн салбар дээр, төрийн өмчийн аж ахуйн нэгжлэлтэр байгаа алдаануудаа гихмэтэ бид нар ингээл хүн болгонд юм нэг нэг юм ингээд засаа яваад байхад энд Монгол улсын эдийн засаг ер нь хэвэнтэй орчиндөө зүв болно. Тэгэр хүн болгон л өөртөө хичээчмээр байгаа тал талдаа. Тэр үгүй бол хичээх үүрэгтэй хүмүүсүүд нь ялангуяа би энэ төр засгийн газар энэ төрд ажиллаж байгаа хариуцлагатай албан тушаал хийж байгаа хүмүүсүүд бол илүү санаачлагтай ажиллах ёстой. Элдэв булсын одоо хил амнаас дайрал дормжлоос няцахгүйгээр өмнө тулгунтсан ажлуудаар зөв хийгээд байхад болж байгаа. Гэхдээ махны экспортыг аваад үзээ л дээ. Болорчлон сайд ирээл тэр квот гэд ямар шаардлагатай тэр квот олгоод үзсэн. Тэр үг хэрэггүйгээр хилчгэнгууд энэ салбар дээр маш том асар том дэвшил гараад эхэлж штт. Нэг хэн жижигхэн өгүүлбэр засаж байгаа штт. Ийм зүйлийг л хүн болгон салбар салбартаа хийчүүл эдийн засаг сэргэнэ бий бол бат төмөр гүшүүнийг ойлгож जैन санаа зовж олон зүйл хилдэг. Тэгэхээр бид нар ингээл нэг нэгээр зүйлийг л засаа яваад тахт бол болчноо. Би бол Монгол улсынхаа ирээдүй хөгжил дэвшилт бол итгэдэг. Монголчуудаа итгэдэг. Тэм учраас би сайхан болно гэдэгт бол итгэж явдаг. За багагийн Батрууд нэг Батмур гүшүүн маань ахид юу яах юм бэ? Тодруулж засах юм да. За тодруулж сая Батмур гүшүүн. За ингээд энэ хөгжлийн яам байгуулагдаа хөрлөө хатар сайд ажиллаж байгаа. Ер нь энэ яамнаас бол маш их том их хүлээлт байгаа. За миний хэлэх гэж юм бол өнөөдөр хөртлөх хөгжиж ирсэн энэ хөгжлийн загварынхаа юмнуудыг үзье. Хөгжлийн бодлого одоо шинчлэеч гэсэн юм юутай бол сайд санал нэг байгаа юм байна. Энэ өнгөрсөн жилд нэг гарсан нэг эерэг үзүүлэлт бол юу гэхээр энэ банкны улс салбарын зах зээлийн үнэлгээ 25.7% өссөн баг. Монгол улс нэг 20 компани IPO хийж байгаа. Эний 12-ийг ингээд аваад үсэхээр зэрэг үндсэндээ одоо Монголын төсөвт ордог орлого 4.5 дахин өссөн баг. Тэгэхээр цаашдаа бид нар бол юу гэхээр энэ IPO хийх энэ үйл ажиллагааг дэмждэг, татварын бодлогоор дэмждэг, төрийн бодлогоор дэмждэг ийм үйл ажиллагааг явуулж өгвөл энэ Монголын хөгжилд бол их том хөв нэмэр болох юм ээ. Одоо энэ жишээлбэл одоо энэ Investcor бүрэн бус хариуцлагатай компани гэдэг юм байна л да. Тэгсэн 1.1 ихнээ За, эрүүл мэндийн сайд содломжийн зэрэг өгөхлөхөөр асуулт асуух нэрээр ирүүлсэн байна. За, гэхдээ өнөөдөр бол үндсэн чиглэлийн одоо гүйцэтгэлийн